Зарим үед манай гараг дэлхий дээрээс манай гараг дэлхийн бус зүйлүүд олддог. Тэр зүйлийг бид содор гэж нэрлэдэг. Содор нь ерөөхдөө 3 төрөл байдаг юм байна. Чулуун содор, төмөр содор. За тэгээд чулуулаг төмөр содор гэж. Чулуу төмөр халдсан юм содор байдаг юм байна. Ийм 3 төрөл байдаг юм байна. Ер нь одоо манай гаргаас олддог содрын олонх нь чулуун содор байдаг юм байна. За та бүхний үзэж байгаа энэ том чулуу болохоор 1516 он гэж Нин гүрний Жэнгэ хааны үед одоо содрын бороо унсаар гэж тухайн үед төгөл тэмдэгт тэмдэглэсэн юм байна. Тэрнийг одоо уул мөрөөр хайж авсаар агаар 1992 онд одоо энэ содрыг олж бэжэнд авчирсан гэж байна. Тухайн үед бол нийт содр нь болохоор 9 тон хэмжээтэй байсан. За бутарж унаад одоохондоо таахны харж байгаа үнэхэд 680 бас килограмм хүнд байдаг. Гэхдээ энэ бас хамгийн том хэсэг нь биш, хамгийн том хэсэг нь бас тухайн яг одоо газар унсан, содр унсан газарт нь хатагдж байгаа юм байна. Тэр нь болохоор нэг тон орчмын зэрэгтэй. За энэ дандаа жижиг хэмжээний содр байна. Гэхдээ энэ харах хэмжээ жижигхэн боловч яг энэ адилхан хэмжээтэй манай гаргийн чулуунаас бол хэдэн дахин хүнд байдаг. За та бүхний харж байгаа энэ бүх жишээлхэд манай Өвөр Монголын Уртад цорны зүүн үлэмчнээс олж авсан юм байна. 1995 оны 9 дугаар сарын 7-ны өдөр олж авсан гэж байна. За энэ жижигхэн чулууг өгтөл одоо 2 кг хүндтэй байна. За биднээс өмнө энэ гараг дэлхийд амьдарч байсан динозаврыг бол одоо энэ содрын одоо мөргөлтөөс болж устсан гэж ярьдаг. Тийм учраас содр бууж ирэх нь бол бидний хэдий хэдий хор уршиг дагуулах хэдий ч энэ бол яа харахгүй гадаа цансар охторгоогоос бидний хүн төрөлхтөнд илгээсэн захтал байгаа юм. Энэ дотор маш олон мэдээлэл агуулдаг. Шинжлэх ухааны судалгааны маш их үнэ өртөгтэй байдаг.